Хөөе, чи юу хийсэд байгааг мэдх юм уу да? Чи яг мөрөөдлөө яг мэддэг юм уу? Өнөөдрийн кафетэй батал. Намайг дагж байгаа миний урд нь ярьж исэн юмнуудыг сонсч байсан бол миний нэг анхаардаг зүйл коучн дээр миний нэг хийдэг зүйл чинь хүний зорилгыг тодорхойлох. Хүний мөрөөдлийг тодорхойлох гэдэг дээр эхлээд ажилладаг гэдгийг олоод сонсч байсан ба. Тэгээ яг энийг сонссноосоо болоод бас олон залуучуудын нэг дотор нь гарч ирдэг нэг айдсан нэг хэцүү байдал нь око би юу хийж байгаагаа мэдэхгүй байна яг. Миний мөрөөдөл юу гэдгийг би яг мэдэхгүй. Би хайж гээд байгаагаа яг ингээд гоё тодорхой хэлж чадахгүй байна гэд хэлдэг. Тэгээ үнэн энийг би хүлээн зөвшөөрдөг. Олон хүн мэдхгүй, олон хүн мэдэх ёсгүй заримдаа. Хэрвээ бид нар бүгдээрээ ингээл мэдчихдэг байсан бол бид нар өнөөдөр бүгдээрээ магадгүй илүү амжилттай амьдрах байсан. Яг бол зорилгоо мэдэх гэдэг чинь ажлыг чи ихэнх нь байдаг байхгүй амжилтанд хүрэх ажлын. Тэгээ энэ үед нэг хэлмээр байгаа зүйл нь та тэр залуучуудад бүгдэнд нь хэрвээ та зорилгоо одоохондоо арай тодорхойлж чадаагүй мэдээгүй байгаа бол нэг сануулмаар байгаа зүйл нь тэрийг мэдэх гэдэг чинь өөрөө хөдөлмөр шаардаж алхамаар явж байгаад тэгж мэддэг зүйл байдгийг шүү. Тэгэхээр зүгээр л өөрөөсөө асуугаа би яг юу хүсэж байна? Миний зорилго яг юу вэ гэхээр хилчдэг зүйл биш. Битгий яар гэдгийг сануулмаар. Надаас тэгж асуугаад бухимдаад байгаа залуучуудыг харангуут тэд нар би одоо мэдсэн байх хэвээр одоо мдээгүй болохоор би буруу байна гэж хэлээд байгаа. Үгүй одоо мэдсэн байх шаардлагагүй. Хамгийн гол нь мэдэх процессоо эхэлсэн үү? Хайгуулаа хийж гэнэ үү гэдгийг чухал шүү гэдгийг сануулмаар. Өөртөө инэрэнгүү ханд тайван бай. Хайгуулаа л хий. Тэгэх юм бол гарч ирнэ. Энд дэр нэг жишээ хэлэхэд энэ. Би одоо та хэдэд Иран улсын гурилан чихэр 5 өдрлийн чихэр авчраа орчин тавья гэж байна. Гурилан чихэр мэдгүй Ираны гурилан чихэр ямар байдгийг мэдгүй би чихэргээ илчлээ. Гэтэ давсдагч байх юм хэн мэдхүү. Тэгээ би та хэдээс асууя. Энэ тавын танд таалагддаг нь аль нь вэ? Алийг нь илүү хийдгийг хүсэж байна гэж асуувал та надад хэлж өгөх. Цорын ганцаар нь та идэж үзэж ээж л аль нь таалагдж байна, аль нь таалагдахгүй байгаа мэднэ. Идэж үзэж байж л алийг нь ирээдүйд илүү хүсэж байна гэдэг мэднэ. Эхнийх нь идчихэж, эхнийх нь үнэн үгүй юу гэдэг мэднэ. Тэгээ хоёр дахь нь мэднэ. Тэгээ хоёр дахь нь идчихэж л гурав дахь нь таалагдах нь хоёр дахь нь мөн үү гэдэг мэднэ. Гэх мэтээр идэж үзэж байж л зөв зорилгоо, зөв чихрээ сонгоно. Зорилго тодорхойлох, зорилгоо таних, мөрөөдлөө мэдэх процесс яг энэтэй адилхан байдаг шүү. Битгий залхуур, тайван бай. Хайгуулаа хий. Хайгуулаа хийх тусам үнэн рүү ойртно. Тэгээд зорилгоо, мөрөөдлөө таньдаг болно шүү. Окей. Тэгэхээр төвчээртэй байгаарай. Хайгаад байгаарай. Тэгээ балер өдөр байцгаагаарай. За тэгээд subscribe хийгээгүй бол YouTube суваг дээр subscribe хийгээ битгий мартаарай. Тэгээд яг дараагийн видеогоор уулзцгаая. Баяр таа.